За хөтөлбөрийг анхаарал тавьсан та бүхэндээ баярлалаа. Бид та бүхэндээ зочны цагаа хүрэхэд бэлэн боллоо. За энэ удаад улсын хурлаар сонгуулийн тухай хууль хэлцэгдэж байгаатай холбогдуулан бид хуульч Д.Үүрцайхыг студид урьсан байгаа. Ингээд урилгыг тавьж хүргэсэрсэн. Танд их баярлалаа. За баярлалаа. За сонгуулийн тухай хуулинд өөрчлөлт оруулах гэж байна. Тэр өөрчлөлт оруулах шалтгааныг та юу гэж харж байна? Улсын хурлын сонгуулийн тухай хуульд өөрчлөлт оруулах төслийг өргөн барьсан байна. Гэхдээ одоо судлаач миний хувьд бол жишээ нь одоо юуг нь олж авч чадсангүй. Яг одоо тэр яригадаад байгаа Монгол Ардын намын бүлгээр яригдсан 50 тойрог 26 жагсаалт гэдэг тэр хувилбар орсон тийм одоо юуг бол олж чадсангүй, төслийг бол олж чадсангүй. Улсын хурлын тамга газрын парламент цэгийн сайт дээр тавьсан төсөл нь бол өмнө сонгуулийн ерөнхий орооны цахим хуудсан дээр байсан одоо улс нэг тойрог тэгээд 76 нэр дэвшигчд намаас дэвших энэ хувилбараар ингээд төслийг тавьсан байна. Ер нь бол энэ сонгуулийн хуулийг өөрчлөх шаардлага бол байгаа. Гэхдээ яг одоогийн нөхцөлд бол өнөөгийн нөхцөлд бол өөрчлөх шаардлага байна уугүй юу гэдэг бол эргэлзээтэй. Ягаад гэвэл үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөөр сая сонгуулийн тогтолцоог өөрчлөх одоо санал ороод баталд дэмжигдээгүй одоо ингээд унтсан байгаа. Тэгэхээр ер нь бол нөхцөл байдал эрх зүйн орчин бол өөрчлөгдөөгүй. Тийм учраас сонгуулийн хуулийг өөрчлөх шаардлага нь бас яг юунд байгаа юм болоо гэдэг бас ойлгомжгүй байгаа юм. Яг таны хэлж байгаагаар одоо уг нь бол холбоо тогтолцоо гэж ярих ба. Гэтэл жижиг 50 тойрог 26 нь улс нэг тойрог гэдгийг бас задлж сонгогчтой таниулах хэрэгтэй гэж бодож байна. Яригдж байгаа төсөлч. Гэхдээ Монгол Ардын нам өнөөдөр парламентт олох байгаа учраас нэгэнд бүлэг дээр хэлцээд энэ асуудлыг шийдэгдэж байгаа бол мэдээж хэрэг энэ асуудал яригдал гэсэн үг шүү дээ. Тэгэхээр сонгогчтой нэг сайн задлж тайлбарлах хэрэгтэй байна. Тий. Тэгэхээр ер нь энэ сонгуулийн хуулийг өөрчлөх болж байгаа шаардлага бол нөгөө уламжлалт эрх баригч хүчин өөртөө тааруулж одоо сонгуулийн өмнө сонгуулийн хуулиа өөрчилдөг, тэр дотор жижиг засварууд хийдэг тий. Тухайн үеийн улс төрийн нөхцөл байдал, хүчний харьцаа, өөрийнх нь намын одоо нэр хүнд рейтинг ямар байна тэрэнд одоо харгалзуулж ингэж өөрчилдөг. Энэ уламжлалт бохир технологиор л одоо өөрчилж гин гэж харж болохоор байна. Ер нь бол би бас таны адил хэл мэдээлэлээс авсан мэдээлэлтэй байна. Улсын хурлын гишүүн инх хамгаалан энэ төслийг санаачлагч нэг ингээд инх хамгаалан гишүүний өчигдөр хэл мэдээлэлд өгсөнөөр бол энэ сонгуулийг 50 тойрогтой улсыг 50 тойрогт байгаа тэндээс шууд сонгогддог шууд мандаттай одоо гишүүд орж ирнэ. Дээрэс нь улс нэг тойрог гээд 26 суудлыг улсын хурлын 26 суудлыг нь бол улс нэг тойрог гэж үзээд тэр дотор улс төрийн намууд 26 хүнээ дэвшүүлээд нам бүр 26 хүнээ дэвшүүлээд тэрнээс нь сонгогч бол одоо нэг сонгогчийг нэг нэр дэвшигчийг нэрийг дугуулад тэгснэр тэр нэр эцэст нь бол тухайн намын нэр дэвшүүлсэн 26 хүнээс авсан одоо бүх саналуудыг намын одоо санал гэж үзээд түүнийг юу яаж түүнийгээ бол хувь тэнцвэлэн баг үлдэгдлийн зарчмаар буюу одоо нэг мандатад ногдох нийт сонгогчдоос нэг мандатад ногдох одоо сонгогчийн тоо гаргаад тэр тоонд хүрсэн тэр тоонд одоо багтж байгаа саналт нь тухайн намын одоо авсан санал намын одоо нэр дэвшигч нарын авсан санал гэж үзэл л дээ тийм. Тэрэнд хуваарлаад тэгээд эцэст нь нам бүрээс тодорхой үлдэгдлүүд гарна шүү дээ. Тэр үлдэгдлээс нь хамгийн их үлдэгдэлтэд нь нэмэлт суудлыг өгөөд ингээд одоо хуваарлах ийм зохицуулт хийж байгаа юм байна гэж. Тэгэхээр энэ бол 50 нь бол 50 тойрогоос сонгогдох нь бол дийлэнх олонхын зарчмаар сонгогдох одоо мажоритар системээр сонгогдож байгаа хэлбэр. Энэ 26 бол энэ их хамгаалан гишүүний ярьснаар бол цэвэр пропорционал одоо элемент. Тэгтээ пропорционалда энэ дотор бол сонгогчдоор тухайн намын листний эренбэн тий хамгийн ихэнд сонгогдох хүн ямар байх вэ гэдэг одоо тэр юуг нь тэр эренбэн сонгогчдоор тогтоолгож байгаа бас пропорционал нэг юм хувилбарыг оруулж ирж байгаа юм байна гэж ойлгож байгаа. За тэгэхээр би бас буруу ойлгочихсон байд. 50-20-100 гэдэг нь 50-ыг нь бол тойрогт байгаад 26 тойрогт нь дахиад 26 нуу намын жагсаалтаар орж ирэх гэж ойлгосон байхгүй. Гэхдээ улс нэг тойрог гэхээр нөгөө 26 одоо намын нэрээр орж ирж байгаа нөхдөө чинь улс даяараа хуваагднал улсаа 26 хуваажаал орно гэсэн үг. Гүү. Улс нэг тойрог гээд тэр 26 мандатыг бол
иргэдийн сонгосон нэг хүний дугуйсан одоо сонголтоор тэр санал нь намын санал болж ороод тэгээд намд нь хичнээн судал оног тухай гэдгийг одоо тэр баг үлдэгдлийн зарчим гэдэг аргаар тооцож гаргаад тэгээд тухайлбал А намын сонгогч тий А намын сонгогч хэдийгээр Б намын одоо А намын одоо 5-д байгаа сонгогч нэр дэвшигч Б намын одоо 10-д байгаа нэр дэвшигчээс бага санал авсан ч гэсэн намынхаа нөгөө нийт саналаар одоо дээшээ сонгогдоод орчих ийм нөхцөл байдал бүрдэх юм шиг байлээ. Тэгэхдээ энийг бол үнэхээр ингээд батлагдаад явж чадвал бас буруутгах аргагүй. Энэ бол бас тодорхой хэмжээнд юу яаж байгаа тодорхой хэмжээнд одоо пропорционал элемент оруулж байгаа, хувь тэнцвэрсэн сонгуулийн тогтолцооны элементийг оруулж байгаа сайн талтай энэ улс төрийн намууд төлөвшөхөд бас тодорхой хэмжээнд хувь нэмэр болно. Гэхдээ ардын намын сонгож байгаа энэ тогтолцоог сонгож байгаа цаад шалтгаан нь бол саяхны хүртэл одоо хэвлэл мэдээлэлээр яваад байсан те залуучууд нь бол одоо ингээд тойргоо услана гэж ярьдаг те тойрогтой ингээд одоо өөрснөө хөрөнгөруулад өөрснөө одоо их ажил хийгээд ингээд сонгогдоход бэлэн болцсон. Ахмад одоо ардын намын гишүүд нь бол сонгогдох магадлал маш багатай байна гэдэг ийм прогноз одоо өөрчлөсөн түн шинжилгээнд дээр үндэслээд ахмад одоо хуучин улс төрчид нь бол юу яах улс нэг тойрог буюу энэ одоо энэ өргөн барьчаад байгаа төсөл дээр энэ парламентын сайтан дээр тавьсан байгаа төсөл дээр энэ сонгуулийн тогтолцооны хөлбөрийг одоо илүүд үзээд нөгөө ардын намын залуу гишүүд гэдэг юм уу нөгөө хэсэг нь болохоор тэр жижиг 76 тойргоо илүүд үзээд ингээд зөрчилдөж байгаа. Тэгээд дундын хөлбөр гэж гаргаж ирсэн. Тэгэхээр энэ 26 юу гэдэг дотор бол одоо улс даяар сайн муугаар өдийг хүртэл одоо алдар нэртэй болсон те танигдсан тэр хүмүүс одоо чихэж орж ирэх өөрөөр хэлбэл нөгөө хаалгаар гаргаа явуулахаар тоноор ороод ирнэ гэдэг шиг тийм арга хайж байгаа юм болов уу гэж харагдаж байгаа. Яг ингэдэг шүү. Одоо Монгол улсад дээд шүүхэд бүртгэлтэй 35 улс төрийн нам байна. 35 улс төрийн намаас сонгуул боллоо гэхэд бүгд дээд шүүхэд бүртгэлтэй юм чинь сонгуульд оролцох хэрэгтэй. Гэтэл нөгөө сонгуулийнхаа санал өгөх нэрийн уцаалт би бодоод байна. Санал бодог хууцаараад байна л да. За 26 хүн байхад 26 тойрог тийм ээ 26 тэн дээр 35 нам байхад нам байна. Нам болгоно нам болоос 26 хүний нэр байна. Яг үнэ. Тэгэхээр 6700 нэрнээс сонгогч өөрийнх нь таалагдсан нэг нэрийг сонгоно шүү дээ. Тэгэхээр сонгогч бол тэр санал өгөх хугацаанд 6700 нэр уншихгүй нь бол ойлгомжтой. Тий. Тэгэхээр бол энэ тэр хуучин улс төрчдийн хийж байгаа тооцоо юу вэ гэвэл ингэж явж байгаа л таньдаг юм байна тий тэр маань байна гэд таньдаг гэд ингээд дугуйлчих тэр нөхцөлийг л бүрдүүлж тэрэнд л найдаж байгаа баг. Гэхдээ Монголын ард түмэн Монголын сонгогчд бол бас хэрсүү. Тийм учраас бас яг тийм сонголт хийчихгүй байх гэж найдаж байна. Энэ сонгуулийн пропорционал сонгуулийн хэлбэр бол байдаг. Энэ гэхдээ ямар улсуудад байдгүй гэвэл нэгдүгээр сонгуулийн зардлаа гаргах хөрөнгө мөнгөний чадвар өндөртэй. Хоёрдугаар сонгогчдын боловсрал маш өндөр. Мэдээллийн сувг хэвлэл мэдээллийн чөлөөтэй сонгогчдод мэдээлэл авах боломж нь хангахтай бүрдсэн. Одоо ийм нөхцөлд бол сонгогчдод тулгын хүлээлгэж болохоор юм тогтолцоо юм байна. Мөн ялгаагүй нь улс нэг тойрог тэгээд 76 нэр дэвшигч гэдэг тогтолцоо бол бас яг ийм хувилбар байсан. Энэ чухам Монгол орны нөхцөлд Монголын сонгогчдын боловсролын төвшөнд хэр зохимжтой вэ гэдгийг бас дахиж бодож үзэх шаардлагатай ийм тогтолцоо байна. Үнэхээр яг сонгогчд маань өнөөдөр мэдлэг мэдээлэл муу байгаагаас улс төрийн боловсрол одоо дутмаг байгаагаас өнөөдөр ийм парламентыг сонгосон шүү гэдэг юм уу. За улс төрчдийн зүгээс гэдэг юм уу, судлаачдын зүгээс тийм шүүмжлэг маш хэрэгэлдэг. За 2020 онд Монгол улсын хөгжлийг урагшин ахиулъя гэж бодож байвал та сонголтоо зөв хийгээрэй гэдэг зүйлийг маш ихээр ярьдаг. За гэтэл сонгогчдод мэдээлэл авах төр боломжийг хангаж өгөхийн тулд сонгуулийн сурчлагын цаг хугацаа хэрэгтэй. Гэтэл сонгуулийн сурчлагын цаг хугацаа өнөөдөр өргөн баригдсан хуулийн төсөл дээр богино байна гэдэг дээр бас шүүмжил явж ирсэн тийм ээ. Энэ дээр та юу хуульч байна? Тий, энэ бол яалтчгүй 2016 онд бол бүр их богино болгосон шүү дээ. 18 өдөр сонгуулийн сурчлага их боломжтой байсан. Одоо тэрийг жоохон уртсгсан гэж байгаа 22 өдрийн дотор сонгуулийн сурчлага өргөнэ гэдэг. Тэгээд дээрэс нь эн чинь нөгөө 50 тойрог чинь жижиг 76 биш шууд томсгосон тойрог байх нь тий. Дээрээс нь улс нэг тойрог гэхээр тэр намын одоо 26 нэр дэвшигч улс даяар өөрийгөө таниулах хэрэгтэй байх нь. Одоо ингээд он гараад тэр нэр дэвшигч нар бол
сонгуулийн сурталчилгаа хийх юм өөрийгөө таниулах ямар нэг арга хэмжээ их нь бол маш их одоо энэ хуулиар маш их хязгаарлагдана. Тэгэхээр эргүүлээд нөгөө шин улс төрийн хүчин, шин сонгогч нэр дэвшигчэд тий яг үнэхээр одоо мэдлэг боловсралтай хичээл зүтгэлтэй тэр хүмүүс сонгогдох боломжийг хааж байгаа л бас нэг хэлбэр юм байна. Сонгуулийн сурталчилгаа бол одоо нэр дэвшигчээс бүртгүүлсэн үеэс эхлээд явж хахад уг нь бол болохгүй юм байхгүй тий. Энэний ингэж богиноор хязгаарсны цаана бол ямар нэг давуу тал байхгүй. Гэхдээ нөгөө талаас бас юу яах хэрэгтэй юм шиг байна. Энэ сонгуулийн зардлыг бид нэр бууруулах хэрэгтэй. Сонгуулийн зардал бол одоо дор хаяж 2-300 сая төгрөг тий. Тэгээд нөгөө мөнгөтэй төгрөгтэй эд хөрөнгө тараадаг, санал худалдаж авдаг хэсгийнх нь бол 2-3 тэрбум төгрөг зарж ингэ сонгуул хийдгээ гэдэг яриа тооцоо байдаг тий. Тэгэхээр энэ сонгуулийн зардлыг бууруулах аргыг бол одоо төрийн зүгээс тогтоож хайх хэрэгтэй байна. Тухайлбал одоо Япон, Швед гэх мэт улсуудад бүх нэр дэвшигчдэд зориулсан нэг самбар гаргаад тэрэн дээр нэр дэвшигчдэд адил хэмжээний зураг наагаад явуулдаг байна те. Зарим улсад бол бас тэнцвэртэй олон нийтээр айдад телевиз нь бол үнэхээр олон нийтээр айдад телевиз байгаад адил хэмжээний нэвтрүүлгийн цаг тий бүр тоглоомын одоо нэгч хүний санал авахааргүй тийм намуудад хүртэл өөрийгөө сурталчлах боломжийг гаргаж тэр цагийг гаргаж өгдөг бүгдийг мөнгөөр шийддэггүй тий энэ бол сонгуульч нь ард түмэн төрийн эрхээ барих төрийг байгуулах маш чухал үйл явц учраас энэ үйл явцад бол төсвөөс мөнгө гаргах тий олон нийтийн одоо арчлынхаа үйл хэрэгт тодорхой хэмжээний ачааг үүрэх энэ нөхцөл бол байж болох зөв одоо хүлээн зөвшөөрөгдөж болох асуудал байхгүй. Тэгэхээр ийм байдлаар ч юм уу ямар ч байсан сонгуулийн зардал хэд өндөр байгааг бол багасгах ийм боломжуудыг бас хайх хэрэгтэй. Тэгэхгүй бол зөвхөн одоо манай өнөөгийн их хурал дийлэнх нь бизнесмэнүүд тий аж ахуй эрхлэгчид ороод ирсэн. Тэгээ гарч байгаа хууль тогтоомжийн чадвар одоо тий чанар чансаа бол бас асуудалтай ингээ болоо явцсан. Байнга одоо араасаа асуудал дагуулж идэг. Ийм нөхцөл байдал руу ороод парламентд бас мань өөрөө эргээд бас сулраад байгаа учраас ийм боломжийг жишээ нэрх баригчид хайж аль болох одоо өнөөдөр манай нам гэдэг юм уу манай одоо улс төр эдийн засгийн бүлэглэлч гэдэг юм уу тий энэ маань одоо юу ах ялах эсвэл одоо дараагийн бүр ирэхээ хугацаанд их хурлын гишүүний халдшгүй байдлын ард нуугдаад тий ял шийтгэл хүлээхгүй одоо хууль шүүхийн өмнө очихгүй ийм боломжтой байхын тулд гэдэг ийм улаарсан байдлаар энэ маш чухал энэ сонгуулийн хуульд арчлын үндсэн одоо зохицуулалтанд хандмаарг болоо юм л да. Тэгэхээр энэ хуулийн төслийг харахад бол үндсэндээ тиймэрхүү байдлаас ажиглагдчихлаа л да. Аль болох бусад өрсөлдөгчдийг хязгаарлах, аль болох мөнгөний сонгуул явуулах тийм нөхцөл байдал руу түлхэж ийн л гэж харж байгаа. Би сонгуульд нэр дэвшигээд бодъё заяа. Зүгээр одоо ардчилсан намаас тогтоосон нэг жишгийг л одоо тийм бидэрт байгаа мэдээлэлээр та хэрвээ сонгуульд оролцож нэр дэвших 100 сая төгрөг өгөх ёстой. Энэ бол тийм сонгуулийн зардал зарцуулагдана. Надад 100 сая төгрөг байхгүй. Гэхдээ би энэ улс төрд орж ийн одоо юу болохгүй байгаа бүтггүй юм ард түмний төлөө бол би дуурмаар байна. Гэтэл энэ сонгуулийн зардал босгож байгаа процесс нь өөрөө цэвэр сонгуул ард түмэн зөв сонголтыг хийх тэр боломжийг олгож чадахгүй байгаа нь эргээл нэг улс орны хөгжүүлэгч нь шангаагаад шүү дээ. Та энэ дээр ер нь ямар бодолтой байдаг вэ? Энэ дээр би Америкийн нэгдсэн улс болдог сонгуулийг хардаг. Дэмжлэл байвал тэр дэмжигч нь өөрсдөө мөнгө өгөөл яваг. Тийм ээ? Энэ зарчим ягаад банаад үйлчилж болдоггүй юм болоо. Харин тийм. Энэ дээр би нэг хоёр асуудлыг хөндөмөр байна. Нэгдүгürt бол энэ одоо 100 сая төгрөгийн дэнчин 50 гэдэг ардын намч гэсэн өөр одоо нэр дэвшигчээс одоо тодорхой хэмжээний мөнгө өрнг шаарддаг тийм одоо зохицуултуудтай байдаг. Тэгэхээр энэ бол одоо жишээ нь залуу мэдлэг боловсралтай одоо 40 хүрсэн гэдэг ч юм уу те одоо яг одоо төрийн хэргийг аваад явах хэмжээнд өөрийгөө боловсруулсан гэхдээ одоо эд хөрөнгө одоо санхүүгийн боломж нь бол хязгаарлагдмал те өдийг хүртэл бол яг өөрөө хуваараа бизнес эрхэлж их хөрөнгөтэй болоогүй ч гэсэн одоо салбартаа одоо мэрэгжлийн манлайлагч хийгээд карьер хийгээд явсан ийм одоо залуу хүмүүс байлаа гэхэд тэр хүмүүст бол нэр дэвших боломжийг нь хязгаарлаад явчихж байгаа байхгүй. Тэгээд одоо ингээд сонгуулийн зардалтаа тэр дундаа нэр дэвшигч, хувь нэр дэвшихийн тулд ийм их хөрөнгө зарцуулнаа гэдэг чинь эргээд
нэг бол нөгөө мөнгөтэй хүний халаасанд одоо хараат байдалд орно. Нөгөө бол ямар нэг байдлаар тэр сонгуулийн зардлын тэр их мөнгөө босгочоод зарцуулчаад хүн амьтанд өөр тавьчаад эргээд дараа нь нөгөөтгөө одоо төрийн одоо өндөр албанд очисон хойно эргээд тэрийг ямар нэг байдлаар саналаа кнопо зардаг ч юм уу ямар нэг байдлаар авилга хэл ахуйд холбогддог ч юм уу. Энэ бол жинхэнэ манай өнөөгийн авилгын тогтолцооны үндэслэл болчиход байгаа. Дээрээс нь улс төрийн одоо санхүүжилт гэж нэг л ойлголт байх хэрэгтэй. Түүнээс биш улс төрийн намын санхүүжилт, сонгуулийн санхүүжилт гэж юм тусдаа юм байж болохгүй юм байна. Тэгэхээр одоо бол энэ улс төрийн намын санхүүжилтийг ингэж тогтоочоод тодорхой хэмжээний хязгаар тогтооцсон хэрнээ нөгөө талд нь дахиад сонгуульд нэр дэвшиж байгаа маа сонгуульд оролцох гэж байгаа маа гэдэг дахиад хандив цоглуулдаг дахиад одоо санхүүжилт босгодог ийм одоо нөхцөл байдал руу ороод ирэхээр дахиад эн чинь бас л нөгөө улс төрийн авилга эргүүлээд тэр хөрөнгө зарсан хүмүүс тэр мөнгөө авилгын журмаар буцааж олох гэдэг юм уу энэ сэтэл санааг төрүүлэх энэ нөхцөл байдал руу шахах ийм зохицуулт болоод байна. Тийм учраас улс төрийн намууд бол сонгуулийн бус хугацаанд өөрснийхөө цуглуулсан хөрөнгө мөнгө өөрснийхөө төвлөрүүлсэн гишүүд дэмжигчдийн хандив тэр юмараа сонгуульдаа орох ёстой. Түүнээс биш тусдаа сонгуулийн санхүүжилт гэж юм одоо энэ хуулинд бол яг хуучнараа тусцсан л явж байгаа. Тэгэхээр тийм юм бол одоо байх шаардлагагүй юм байна. Энийг жишээ нь хасаад харин дээрээс нь хөрөнгө мөнгөгүй ч гэсэн мэдлэг боловсралтай, чин зүтгэлтэй төрийн төлөө тийм хүмүүсийг гарч ирэх боломжийг нь жишээ нь улсын төсвөөс нэгдсэн байдлаар санхүүжүүлдэг ч юм уу тийм байдлаар зохицуулчих болно. Жишээ нь сонгогчдод заавал тэр олон хүний олон янз маягтай үнэтэй үнэгүй хэвлэл 40 удаа хонхын дардаг 40 удаа янз бүрийн хэвлэл оруулж ирж иддэг нөгөөх нь сүулдэ хог руу явдаг ийм үрлэгэн ийм одоо сонгуул явуулах шаардлага байна. Тэрний оронд сонгуулийн ерөнхиөрөө тухайн тойрогт байгаа нэр дэвшигчдийг нэг форматаар хэвлэл сонгогчдод танилцуулсан. Нэрийн намтартай нь сонгогчдод өөрснөө яг радио, телевизээр, цахим орчноор өөрснийгөө сурталчилгааг хийвэл хийн үз энэ зардалтай холбоотой дараагийн нэг хэлэх гэсэн юм бол та түрүүн одоо сонгогчдын дэмжигчдийн хандваар явах хэрэгтэй шүү дээ гэдэг чинь яг энэ бол үнэн байхгүй. Одоо бид нар монголчууд бид нар ингээд саналаа хевсээр бетоноор 20 мянган төгрөгөөр худалдаад байгаа чинь бид нар тусгаар тогтнол эрх чөлөөгөө худалдаад байна. Үр хүүхдийнхээ ирээдүйг худалдаад байгаа юм. Өнөөдрийн тэр хэдэн төгрөг тэр эд зүйл бол эргээд танд юу ч болж наалдахгүй. Тэгэхдээ таны алдж байгаа юм чи эргээд магадгүй манай энэ сонгуульд энэ манай баячуулын одоо хөрөнгөлөг хүмүүсийн мөнгө биш гадны улсын гадны тусгай алдтын мөнгө ч юм уу ийм юм орж ирээд үйлчлээд байвал яах вэ? Тэгвэл Монгол улсын тусгаар тогтнолыг цэрэг зэвсгийн хүчээр эзэлж чадаагүй тэр улс чинь худалдаад авчих юм байна шүү дээ. Ягаад гэвэл бид нар жижиг шуналтай, ягаад гэвэл бид нар ийм ухамсар муутай байгаа учраас энэ боломжийг бид нар гаргаад өгч. Тэгээд тэр гадны хүний гар хөл болсон төрийн түвшээд орж ирээ суучхал бид нар дараа нь тусгаар тогтнолтой эрхчлөөдөө байж чадахгүй. Бидний үр хүүхдийг бид нар эргүүлээд хилмигдүүлээд ирээдүйг нь хулгайлаад ингээд сүйдэг үл яах вэ? Ийм одоо тусгаар тогтнолын гэдэг юм уу том эрсдэл байхад тэгэхээр энэ утгаараа бол бид нар одоо нэр дэвшээд хүрээд ирж байгаа хүнээс мөнгө авандаа мөнгө өгөхгүй л чамайг сонгохгүй даа гэж бодхосоо өмнө харин ч зөв хүний дэмжиж хандив өгье. Одоо арчилч нь өөрөө бас зардалтай. Тийм учраас бид нар өөрснөө мөнгө гаргаж өөрснөө одоо ингэж эрхчлөө тусгаар тогтнолоо хамгаалах зорилгоор саналаа худалдахгүй ингэж ажиллах ийм зайлшгүй шаардлага өнөөдөр тулчаад байна шүү дээ. Яг сонгуулийн штабд тулаад ажиллаж байгаад юу харагддаг гэх юм бол санал авах цаг хугацаа дуусгах өөрөөр хэлбэл 22 цаг дуусгах хүлээгээд үүдэнд зогсож идэг сонгогчд байдаг тийм. Хэн мөнгө өгөх нь тэр мөнгө ч 20 мянган төгрөг. Гэтэл 20 мянган төгрөгөөр өөрийнхөө тийм болоод үр хүүхдийнхээ ирээдүйн хажиг худалдана гэдэг бол даанч ядмаг. Тэгэхээр сонгуулийн хуулийн дээр сонгогчдын боловсролыг одоо тийм ээ одоо нэмэгдүүлэх тийм зүйл заалт юу байна уу? Тийм зүйл заалт бол үнэндээ бас байхгүй л байна л да. Энд чинь одоо жишээ нь тэр нэр дэвшигчид сурталчилгаагаа хангалттай хугацаанд явуулах чинь бодлогын өрсөлдөөнөө гаргах те өөрснийхөө үзэл бодлыг би одоо төрийн жишээ болчоод ямар бодлого хэрэгжүүлэх вэ? Улс төрийн намууд бид нар одоо засгийн эрх авбал ямар бодлого хэрэгжүүлэх вэ гэд тэрийг одоо танилцуулж өрсөлдүүлэх сонгогчдод зөв сонголт хийх боломжийг бүрдүүлэх ийм нөхцөл байхад эсрэгээр нь харин ч маш бага хугацаанд шин залуу хүмүүс өөрийгөө таниулах боломжгүйгээр шинэ улс төрийн өчнүүд өөрснийгөө таниулах боломжгүйгээр ийм байдлаар сонгуулийн сурталчилгааг одоо хязгаарлаж байгаа нь харин ч эргүүлээд сонгогчдын боловсролын эсрэг хандсан зүйл. Сонгогчдын боловсролын асуудлыг бол
зөвхөн сонгуулийн сурталчилгааны хугацаанд юм уу сонгуулийн өмнөх 6 сарын хугацаанд хийхгүй л дээ. Энэ бол улс төрийн намуудыг бид нар төлөвшүүлэх хэрэгтэй байна. Улс төрийн намууд төлөвшөж, улс төрийн намууд чиг үүргээ зөвхөн засгийн эрхийг авахын төлөө биш. Харин сонгогчдын улс төрийн боловсролыг дээшлүүлэх төр засаг сонгогдсон төр одоо сонгогч хоёрын хооронд сонгуулийн бус хугацаанд эргэх холбоо үүсгэхтэй шүүмж хэлэлцүүлэг өрнүүлэх энэ маш чухал чиг үүргүүдийг бид нар орхигдуулчихад байгаа. Тэгэхээр энэ чиг үүргүүдийг хэрэгжүүлдэг болгох энэ утгаараа улсын төсвөөс улс төрийн намуудад олгох санхүүжилтийн асуудлыг шийдэх тэр олгож байгаа санхүүжилт маань эргээд сонгогчдын боловсролыг одоо дээшлүүлж байдаг. Бид нар энэ 30 жилийн хугацаанд сонгогчдын боловсролд үнэхээр ямар ч хөрөнгө оруулаагүй. Төрж хөрөнгө оруулаагүй. Гадаад улсын одоо тусламжийн гэдэг юм уу эсвэл төслийн одоо жоохон санхүүжилтүүд орж ирсэн. Тэд нар бол мэдээж хангалттай хэмжээнд байгаагүй. Дээрээс нь мэдээж бас үр дүнтэй зарцуулж чадсан уу гэдг нь бас асуудалтай байж болно. Энэ утгаараа бид нар үнэхээр өнөөдрийн бидний тулаад байгаа маш олон бэрхшээлүүдийн нэг одоо 20 мянган төгрөгөөр саналаа худалдаж байна гэж чинь те энэ бүхний чинь уг уурхайнд бид нар сонгогчдын боловсролд хөрөнгө зараагүй сонгогчдоо ардчил эрхчлөө тусгаар тогтнолын үндэс нь энэ үнд зүйлсийнхээ үндэс нь утга учирыг зөв тайлбарлаж өгөөгүй учраас манай ардчлал соёл болж төлөвшөж чадахгүй. Ингээд бид нар ийм гацаанд ороод гажуудсан ардчилтай, дээрээ авилгачтай тэгээд нөгөөдөлийгээ хараагаал дахиад дараагийн сонгуулиар эргээд мөнгө хөрөнгөнд нь хууртаа дахиад сонгочдөг. Ингээл одоо шаварт суусан хий эргэсэн байдалтай л байгаад байна л да. Гэтэл улс төрчид гэх юм уу төгсчдийн тайлбарлаж байгаа Монгол улсын хөгжлийн цикл бол 30 жилээр иргэдэг. Одоо ерөнхийдөө нэг унаад босох тэр цаг хугацаа бослоо гэдээ яриад. Гэтэл заавал унах шаардлагатай юм. Тийм харин. Гэтэл одоо сонгуулийн тухай хуулийг маань нэг бид нар өмнөх сонгуулиудыг нэг хуулинд захирагдаад өөрөөр хэлэх юм бол сонгуулийн тухай хууль гэдэг нэг багц хуулиндор ерөнхийлөгчийн сонгуулиудад орон нутгийн сонгуул, улсын хурлын сонгуулийг болдог гэсэн бол энэ удаад улсын хурлын сонгуулийн тухай хууль гэдэг нь тусдаа орж ирээд байгаа шүү. Ингэсэн нь зөв үү? Та юу гэж байна? Тий. Зарчмын хувьд бол энэ зөв юм байна. Энэ 2012 оны сонгуулийн дараа одоо энэ юг сонгуулийн хуулийг бүгдийг нэгтгэхэд орон нутгийн сонгуулийн бол улсын хурлын сонгуулийн бол ерөнхийлөгчийн сонгуулийн хуулийг нэгтгэхэд нэг сонгуулийн хууль гэсэн хууль гаргаад явцсан. Тэгэхдээ энэ сонгуулиуд нь тус бүрдээ өөрийн гэсэн онцлогтой бас сонгож байгаа одоо процесс мөн одоо сонголтын агуулга харьцангуй ялгаатай юм юу сонгуулиуд учраас зохицуултууд нь бас нэлээд ялгаатай байх шаардлагатай байдаг. Тэгэхээр энийг ерөнхийн нэг хуулиар ингэж зохицуулахыг оролцсон нь бол эргээд бас хийдэл дагуулсан. Дээрээс нь энэ хуучин сонгуулийн хуулийг батлахтаа бол олон нийтийн хилцүүлэг урт хугацаанд одоо улс ортой судалж ажилласан ийм юмгүйгээр ингэж хийцэн. Тийм учраас энэ сонгуулийн хууль бол бас олон бэрхшээл хууль зүйн асуудлуудыг дагуулж ирсэн. Энийг бол ингэж салгах нь бол зүйд нийцэх юм байна. Гэхдээ одоо энэ их хурлын сонгуулийн хууль ингээд орж ирж байгаа байдлаар бол ингэж судалгаагүй ингэж юугүйгээр ингээд хүч төрж богино хугацаанд яаран сандран ингэж батлах юм бол эргээд энэ хууль маань бас хууль зүйн асуудлууд дагуулах зохицуултын алдаа гарах магадлал маш өндөр байна. Одоо энэ хуулийг эхнээс нь ингээд уншихад бол хууль зүйн техникийн болоод айгүй олон алдаанууд байгаа байхгүй. Тэгээд эн чинь одоо улс нэг тойрог тэгээд тэрэн дотор 76 гишүүнээр дэвшүүлнэ гэсэн сонгуулийн тогтолцоотой боловсруулсан төсөл байна шүү. Гэтэл энэ төслөө парламент одоо эмэн сайдад тавиагүй олон нийтийн хэлцүүлэг эхлүүлээгүй байхдаа шал өөр сонгуулийн тогтолцоо ярьж. Одоо та бүхэн одоо хил мэдээлэлээс авсан гэдэг энэ мэдээлэлээр 50 26 гэсэн 50 тойрог 26 жагсаалтаас гэсэн энэ тогтолцоогоор энэ хуулийг бичих юм бол үндсээр өөрчлөгдөх ёстой. Энийг бол нэг шөнийн дотор бичдэг тийм агуу хуульч тийм хүн бол байх ямар ч боломжгүй. Тэгэхээр одоо энэ хуулиа бол улс өөртөө олон нийтийн хэлэлцүүлэгтэй алдаагүй нэгэнт өөрчлөгдөж байгаа бол нэгэнт сайжруулах гэж өөрчилж байгаа бол ингэж хийгээч гэж бас хүсмээр байна. Тэгэхгүй одоо өнөө маргааш 12 сарын 15-наас өмнө бушуухан баталчихъя гэдэг юм уу ийм байдлаар ингэ явах юм бол эргээд энэ нөгөө хамгийн чухал арчилт хамгийн чухал сонгогдох эрх тэрийг хангах баталгаа болж байгаа энэ хууль чинь эргүүлээ тэрийгэ хязгаарлах тэрэндээ сөрөг нөлөөтэй байх магадгүй төрийн одоо эрх барих дээд байгууллага маань буруугаар бүрдэх ийм одоо маш олон хууль зүйн асуудлуудыг дагуулахаар эрсдэлтэй байна. Тийм учраас уг нь олон нийтээр хилцүүлж энэ асуудлыг
урт удаан хугацаанд хилцүүлж яг хөтэ дахиад нэг 7 хоног 2-7 хоног илүү хугацаанд хилэлцсэн мэт тийм судалгаанд суурилж ингэж л баталмаар байх юм. За баярлалаа. Энэ цагт улсын хурал дээр хилцэгдэх гэж байгаа. Одоо яг энэ цаг бол Монгол Ардын нам өдөр төгсгөл дээр хилцэж байгаа. Сонгуулийн тухай улсын хурлын сонгуулийн тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах энэ хуулийн төсөлтэй холбоотой олон бид үзэгчтэй авах мэдээлэл өгнөөс за хуульч Д.Үүрцайхтай ярьслаа. Үнэхээр улс төрийн улс орны нөхцөл байдал ямар байх нь сонгогч цанаас шалтгаалдаг учраас за хууль хэрхэн яаж батлагдах нь гэдгийг сайн судлах за нөгөөтэйгөр өөрсдөө мэдлэг боловсролыг дэлгэрүүлэх зайлшгүй шаардлага байгаа шүү гэдгийг бас ярилцлагынхаа төгсгөлд хэлье гэж бодож байна. Танд их баярлалаа. За баярлалаа. За анхаарч үзсэн үзэгч та бүхэнд баярлалаа.